Намайг Бямбадорж юм гэдэг. Тэгээд энэ My Voice гэдэг тэмцээнд 500 дугаартай оролцож байгаа. Ямар мэргэжлээр суралцж байгаа? Одоохонд соёл урлагийн их сургуулийн эстрад дуулагч ангид 2 дугаар курст суралцж байгаа. Багадаа дуулдаг байлуу? Тийм, багаас нь дуулсан. Баярлалаа. За. За, бэлгүүрээ. За. Баяр хүргэе, гэхдээ ингээ бас найз нь үү? Тийм, манай ангийн хүүхэд. Ангийн хүүхдээ? Тийм. За, найздаа туслаад явж байгаа ёстой. Сайн найз юм шүү дээ, тий? Баяр хүргэе мэд амжилт хүсье. За, нэг ангийн хоёр хэр их бэлдсэн? Ер нь бэлдсэн. Бэлдсэн байна, тий? Харин тийм байна, бэлдсэн байна. Бас ач холбогдол өгсөн байна. Аа, тэнцлээ. Баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа. Тэр сүүлд нь юу гэдэг гинэ? Намайгаа тэврээч. Ай. Э, яасан гинэ? Намайгаа тэврээч гинэ. За, чамайгаа тэврье. За, би биенийгээ олно гэдэг чинь шүү дээ. Тэгээд чи бол энэ дуучныг сайхан өргөж өглөө ахын дөө. Баярлалаа. Тийм, баяр хүргэе. Гоё явсан, гоё явсан. Цоглог yes cool. За, баярлалаа. За. Дажгүй, дажгүй. Ер нь гайгүй дуулчихлаа. Beatbox хийхдээ гитараа зарим үед нь хаяавал яадаг юм. Тэгээд нөгөө хорлолдоод үзэхгүй зэ. Бүр тодорхой. За. Амжилт хүсье. Баярлалаа. За. Дууны энэ нөгөө нэг найруулга, эвдэх, cover-лох гэдэг санаа чиний санаа. Тийм, ер нь бид хоёр нийлээл тэгэл ингээл ер нь бэлдсэн тий. Тийм, ажиллаал сургууль дээрээ гитараа бариал тийм тэгэл. Одоо өөр бусд одоо мэргэжлийн бус ч гэх юм уу, өөр ажилтай сонирхогчийн одоо ийм хүмүүс зөндөө оролцож байгаа. Чиний хувьд бол давуу талтай гэж бодож байна л да. Зөвлөх багш нар дэргэд нь байна, ангийнхан байна, туслах дэмжих хүмүүс. Тийм ээ, тийм, би яг одоо энэ оролцож байгаа жирийн мэргэжилтэй хүмүүсийн хувьд бол арай давуу талтай байж магадгүй, бэлдэх байр болон багш нар, зөвлөх хүмүүс гээд байж байна. Гэхдээ манай монголчууд ер нь бүгдээрээ авьяастай байгаа. Дуулахгүй гэж байгаа бүгд л дуулж сайхан дуулж байна. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi брэнд. Намайг Бямбадорж юм лээ тий. Тэгээд энэ My Voice гэдэг тэмцээнд 500% дугаартай оролцож байгаа. Ямар мэргэжлээр суралцж байгаа? Одоохондоо Соёл урлагийн их сургуулийн эстрад далайч ангид 2 дугаар курст суралцж байгаа. Багадаа дуулдаг байлуу? Тийм, багаас нь ер нь дуулсан. Баярлалаа. За. За, бэлгүүнээ. За. Баяр хүргэе, гэхдээ ингээ бас найз нь уу? Тийм, манай ангийн хүүхэд. Ангийн хүүхдээ? Тийм. За, найздаа туслаад явж байгаа ёстой. Сайн найз юм шүү дээ, тий? Баяр хүргэе мэд амжилт хүсье. За, нэг ангийн хоёр хэр их бэлдсэн? Аа, ер нь бэлдсэн. Бэлдсэн байна тий. Харин тийм байна, бэлдсэн байна. Бас ач холбогдол өгсөн байна. Аа, тэнцлээ.